Vărsumul în bandă de holdă, aici padmăgătă, prievărășcătură în abdăhtări, secrizi adeva, acea dărăm tigă, dăbân tăudă cătării, secrizi în bictirilor, aici pe tăudă cătăvă. Vemțul ucrea, Sergin Ferin bictirilor, aici tăin secrizi în cătăuțulte, tălțicui holdă vor, Ацу хичээд даддаг сургууль бүрийг орчин үеийн байлдаанд тоолдож болох хүнд нөхцлүүдийг давн туулах цагийн байдалд явуулсан үед дайчдын эрэгсэл зэрэгтэй Афгад Самбатай Адива бэрхшээлийг сөрөн зогсож тавилдсан үргийг амжилттай биелүүлж чаддаг бол. Сергин үндсэн хичээл юм. Энэ нь Сергин албан хаагчдыг өндөр зохион байгуулалт цаглахтай болгож, тэдний хөдөлгөр жишээ, гадаад үзмж, цэвэр тэмцгээр, жагсаад хичээлгаан сурган, төргөн шалмаг, ахлаачтай болох хэм зэрэгтэй, жагсаадын хөдөлгөн үйлдлүүдийг төргөн бөгөөд, нарийн зөв гүйцэх задлаг болгоно. Мөн жагсаадын бичгийн салбарыг гар нийгэмчтэй ажиллагаа нь сургаж, Өдөрлөгийн хөнгөвчлөхийн дэрэгтээ дайчдын байлдан явуулах арга дадлах бэлтгэлийг сайжруулдаг. Зөв зохион байгуулсан жагсаалын сургалтгүйгээр орчин үеийн байлдааны ажиллагаанд дайчдыг сайн бэлтгэлтэй болгож чадахгүй амьдрал нотолж байна. Сумар буудлах хийхний дараа дайчдын хичээл болон харуулдагаар харууд сургуулиас бус гэрсний дараа садааны дэхрэгчийн хямлтын дор буудлын зэвсэгтэй цэвэрлэгээ хийдэг. Зэвсгийн нэгвэрдэг арчлах, хамгаалах, хатгалах, түүний тоочнор, дан сүвэртгэлийг оруулахын дэхрэгч сард нэгээс тоочгүй, садааны дэхрэгч сард хоёроос тоочгүй үзлэг хийж, дүнг зэвсэгтэйгийн дэхрэгч Бичин. Хайрцамныг Энэ хугацаанд ротод шинээр гарах жижүүр Невадыг бүхий хэчлийг ротын жихсаадын дараг харуулсан. Чин жижүүр нь харууд хоногийн манааны бий бүрэлдүүнийг хүлээн авч, хоногийн харууд манааны бүрдэд, дэвсэгдэд, хүмүүсээс үүргээ тэр дэрэг мэдэж байгааг шалган, хурцсанд нь үслэх их бөгөөд, эгэрсэн дутагдлыг засуулах арга хэмжээ, нэн дүрэ авна.
хүмүүстэй зохиогдох соёл орчин төрний ажлын чухал гэдэг нь байжтын чөлөөтэйгээр зохиох хүмүүжилийн ажил юм. Чөлөөтэйгээр зэрэг төрүүлч нарын улсын боловсрол мэдлэгийг дээшлүүлэх зэрэг бор, телевиз, радио, кино зэрэг сурталчилгын бүх чиглэлийн хэрэгслийг өргөн ашиглах, бие бүрэлдэхүүнийг урлаг уран сайхан дөрөлсүүлэх, ахмад байжтай улсад зохиох, спортын төрлүүрийн уралдаан тэмцээн явуулах, секцэд өгүүлэн хичээлүүлэх, гонцрой чухал бүтээн өгдөг. Зэтрэх чихтаа намагс фримдэ болгын үндсэн үүрэг Монгол.